Хоёрын хоёр бүр ажиллагаагүй болчих яах вэ? Би чамаас гуйсан шүү дээ. Эртхэн үзвэл яа гэж юм хэлээд байгаа чи. Хэнэггүй зайлж явсаар байхад хийсэн юм. Чи ямар миний үгийг тоох штэ. Хэд дүү нараа л гэж бодож явдаг үстэй чи. За, битгий уйлаа, энийгээр хүмүүс яваад байна. Яадаг юунаас ичдэг? Би одоо яах юм? Хөөш. Чиний хоёрын хоёр бөөр чинь ажиллагаагүй болчхоод энэ ойлгож байна уу чи? Болох байлгүй. Юу болох байлгүй, юу ч болохгүй байна. За, илүү эндээс юм. 2 цагаас тэр эмч нар ирж уулзаа гэсэн шүү. Завхарсан юм хэлээд байгаа чи. Танай ангийн цэцгэн штэ. Би тэнд таарсан биш үү? Өө за. Өчигдөр энэ дэлгүүр хэсээ явж билээ. За, цаадахаар чи юу вэ? Хотелд эвшгээсний хийж байгаа юм. Ямар юм бэ? Яхав нэ эвшгээсэн нэ буудлын нөө зочдыг хүлээж авдаг үүдэн дээр нэг хүн байдаг штэ, тэрийг хийж байгаа юм штэ. Аа, ресепшнийг хийчтэй. Чи нээрээ. Хүүшээ нээрээ. Чи тэр мянган барааны худалдагч нарт баяшаа зарчхаад юу гэж хэлээд байд араас нь? Тангас гэлч тий. Яа. Юу чам тангас? Баярлалаа. Үйлчилгээний сая штэ Ганцлан. Даанч тийм байхаа чамайг онигоонд оруулсан байлээ шүү. Юу гэж юм уу сайн бол? Тангас бата ярьж, тангас бата ярьж. Миний хайр зүгээр л монголоор л баярлалаа гэж хэлээч тий. Аа, муусайн хэлгүй юмнууд атаарч л байгаа байхгүй. Чи юу яг тэр мянган барааны баруун өнцөгт байдаг нэг юуны ч билээ нэг дистрибьютор охин байдаг штэ. Дистрибьютор гэж. Тий, тэрнээс чи нэг шил баяжтай цайны мөнгө авна шүү, заа юу? Чи өөрөө аваач. Ээ, намайг очихоор айлгүй татаах юм аа. Юу гэж? Баян шутаах, баян шутаах, баян шигээ царайтай нэг тэр тэнэгтээ харахаас дургүй би ичээд бүр яваад өгдөө. Зээл өгсөн юм уу? 3 хоногт өгөхгүй юм. Тэг мөнгө аваач. Санаа зовоод байх юм аа. За, ямар мөнгө гуйж авч байгаа ш. Зарсан юм мөнгө авч ич тийм үстэй. Өө нэг цайгаар хүний нэг үнэгүй идэж сурчихсан юм. Өнөөдөр эгч нөгөө цагаан сарынхаа бууцыг чимхнэ гэсэн шүү. Чи тэр махыг сайхан шулаад эвдээд өгөөрэй за. За за. Тэр балкон дээр ч янзын том үхрийн гуя байлээ. <laughs> Тэр үгээрээ бүгдээр ингэ бод чимхэхгүй л лав шүү. Жохноор нь битэн баяшигээд цэвэр шиг гаргаж ил та. Яадын ямар хамаатай юм бэ? Үй, Бата. Юу яриад байна чи чи? Тоглож байгаа байлгүй дээ. Тоглож байна, тоглож байна. Энэ хитэмтгийд гэж байгаа тусалж. Юу муухай. Чи тэр долоон буудлаасаа энэ хэдэн байшаа зөөх юм бол замдаа хөрөөд л дуусна заа юу. Харин ч мянган барааны дэргэд эгчийнд ойрхон ийм байгаа нь бид нарт ашигтай байгаа шүү. Тэгээ айлд толгой хорогдож хоолыг хороож ийж ямар муухай юм ярьдаг юм. Сонин шүү дээ чи. Эгчийнх нэр ойрхон юм юмдаа ойрхон атаархмаар гоё шүү. Ах эгчээр долоон буудал охинтойгоо гурвуулаа энд байдаг бол гоё те. Юу яриад байна? За мөрөөдөж ах чинь. Итгэн шүү. Байшны цаг юу болж байна? Цаг нь болчих. Гарах. За чи гялс хувцаслаж. Тэгээ. Би гялс гаргах заа. Байшны цаг ийш барайн шилдэ самтлаараа гоё. За. Үгүй би билээ шүү. Одоо Хурдлаарай. Хөөе агаа эгээ хоёр. Гадаа үт мөн үү? Гайгүй гай. Эгээ шүү би Зөө зөрөгчнөр. давчин тавьчихгүй юм. Аа аа түд өгч. Яасан бэ? Яасан бэ? Ала өрөө рүү. Ахаа зүгээр үү? Зүгээрээ зүгээр. Ингээ зүгээр үстэй ахаа. Зүгээрээ зүгээр. Яасан бэ? Нөгөө хоёр чинь яасан? Мэдэхгүй. Хамранд нь баас түрхсэн юм шиг л тугарцгоод тах чинь. За явж. Амжилт хүсье. За. Чи эд нарт битгий хэлээрэй. Юм бол уйлаад байхаа болооч. Би ямар зориуд уйлж юм уу? Угаасаа цаанаасаа болохгүй шүү дээ. Чи одоо энэ дүү нартаа хэлээч. Хэлэхгүй юм өвчтөйг тухай. Ха? Цагаан сар болох гэж шүү дээ. Цагаан сарын дараа л ярья л дээ. Юу цагаан сар болох чинь гэж цаг алдаад байна. Чи яасан анууган дотортой юм тийм ээ? 7 8 бөөртэй өмшиглэгээд хангалзаа суугаад байгаа юм чинь. Одоо чи энэ дүү нартаа хэл. Ийм үед нь ингэж туслах ёстой ёстой. Ха? Чи аяарах үгүй. Юу яах гэж? Чамайг зулгаа үедээ өчнөөн зулгааж амьдарсан. Энэ хэдэн жил одоо угаасаа чи бид хоёрт мөнгө төгрөгийн хэрэгцээ өчнөөн л гарна. Туслая шүү дээ. Тусалж л таараа шүү дээ. Үгүй чи хаана тусалж байгаа? Хаана тусалж байгаа? Одоо л туслах ёстой юм чинь. Чи ойрлоод аяарах. Би ерөөсөө явлаа. Би зүгээр сууж чадахгүй энд. Хайчих гэдэг юм чи. Хүн амьтан зээлсэн мөнгө төгрөгөө олж авъя. Хүн амьтантай уулзаж энэ өвчний тухай жоохон мэдлэгтэй болж яваа. Эгчээ. Эгчээ, хаглах эхнэр яриг. Байна уу? Байна байна. байна. Нарийн сүлэн. Яасан бэ? За, оноо миний өгшөө тайш. Тайш. За. За чи болгоомжтой яваарай уймарч явж иж оноо. Байна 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 байна. Тий. Аглуу юу? Тийм үү? За тэгнэ ирэхээр нь эгч нь бушуухан явуулахгүй яах вэ тий? Оо! Ороод ирлээ ороод ирлээ. За. Эгчээ ах яасан юм? Юм болоогүй юм болоо. Йоо. Сайн уу эгч? За сайн. Сайн ах. Сайн. Йоо. Ой нороо. Өглөө эрт гарсан гэх шиг. Харин ажилгүй өстөө. Йоо. Би энэ сайн уу? Сайн. 22-ны нөгөө бүртгэл нэхэлдээ тэгээ бүртгэл бүртгүүлэх гээд очсон. 22-ны үүдэн дээр нь уул нь бичсэн байна л да. Иргэний үндэсний хуулбар 3% цент зураг мураг гэ. Тэр нь одоо яг үнэн болов? <laughs> Үнэн болоод бичсэн байгаа шүү дээ. Шал дэмий ярьсан байх шүү дээ. <laughs> Янзын үн шүү. Хоймс зорцсон. За одоо хурдан эргэж явна нэг за юу. Одоо очвол бөөн хүмүүс болцсон байх та. Намайг өглөө очиход одоо нэг ч хүн байхгүй би ганцаараа байсан. Одоо очиод би хамгийн түрүүнд байсан юм а гэвэл итгэх болов уу. Хэлээл үзэхгүй юу? Нөгөө Туяа надад нэр тариа захиад байсан нэг хоёр ширхэг. Энийг л өгч. Оо ашгүй ашгүй. Чинь олцсон. Би одоо тэгээд наад цаашаа байн байн явж байгаа шууд хайцгаа авчвал яав юм. За яг хоёрыг л захисан. Хэрэг бол дараа аваарай за юу. За анхнаасаа л дэмий ирсэн байхгүй юу? Хөө эгчээ. Нэр байдаг мөнгөөрөө таксидсан автобусны мөнгө байна уу? За. Хэдийг авах юм? 5000 байхад болно гэж. Эгчээ би буцахдаа микрогоор явчих уу автобусаар явах уу? <laughs> Өөрөө мэдээл явахгүй. Үгүй буухдаа одоо шатаар буух уу? Лифтээр буух уу? Чи дандаа бүх юм надаас асуух юм. Лифт ч одоо аваартай болсон байх. Шатаар юу юм лүү дээ. Хөө за баярлалаа. За би За болгоомжтой яваарай. Юу вэ? Ах уу? Дайрхан уу, дайрхан уу? Яваагүй юу та нар? Ах юу гэж юм? Яах вэ өөрхнөө бүх юм надаас асуудаг хүн чинь яах вэ гэж асуугаа явж байхгүй юу? Тийм дээ. Юу болсон? За ястаа сайнтай шүү. Мянган нэрийн барааны дэлгүүр рүү орч чадсангүй үүдэн дээр зарчлаа. Болж болж. За биш бандажны тасгийг чи 10 шил банштай цай захиалсан шүү. Дотор уцгийчтэй. За. Шилэн байгаа аваад гар. Өөчээ юм бай шатаа бай шатаа гэдэг энэ худалдагч нар сүйд болох нэ аваад ирлээ. Ястаа олонний тал болж гүйцэж байна өө. Эгчээ. Би бичиг баримтаа яач юу? Бичиг баримт. Би яаж мэддэг юм бэ? Бичиг баримтаа хулгайд алдсан байж тээ. Юм уу? Хаана вэ? Байдаггүй. Үнэлэх үнэлэх. Өө, Одоо балай юм аа. Би чамд хэлдэг штэ юм анхаарч яв. Одоо ганц удаг явъя ганц удаг. Ганц удаг явж яадаг бэ? Цагдаас сэргэлдэг бэ? Яадаг хулгайч энд байж авахгүй юу? Унаа зарлуулдаг юм үстэй. Хар солонгоо. Тийм штэ. Хэдээр зарлуулдیں۔ 50 мянга байдаг лүү. Яа Ёстой нэг анхнаасаа л дэмий ингэсэн зүгээр. Өө чи. Яава бас яав. Инкүнэ. Аа? Би инкүнэд орж ирээгүй юм. Үгүй чи иргүй юм ааш юм бэ? Би өглөө инкүнэд гарсан шүү дээ гэрээсээ. Юу яриад байгаа юм бэ? Чи ганцаараа орж Инкүнэ, инкүнэ. Өө юм бэ чи? Энийг нэг чи хүүхд хаанаа орчихноо мэдээгүй юм шүү дээ. Инкүнэ яасан бэ? Чи ямар тэнэг юм бэ? Яана инкүнэ. Яг уу? Инкүнэ. Хаашаа хаашаа. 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 102 102 102. Хоёр дахь яриад. Байна уу? Аа, долоо хүүхэд алга болчихоод тийм ингэв гээд хэд настай лээ? Хэд настай ингэв? 5 5 5 5. Настай тийм. Энэ хөвсгөлийнхаа энэ том хар мэнгтэй. Хөвсгөлийн хажууд том хар мэнгэ. Ямар хувцастай ирсэн? Ямар хувцастай явсан юм? Үе. Өглөө цэгцэлдэж өгсөн юм. За яста уучлаарай гэж. Чи тэнэг юм. Хааш юм. За мартчихэж мартчихэж. Мэдрэл муутай юм шиг л баг. За юу сүдээ энэ чи? Энэ чи байш мууд чи хөргөө зөндөө ажиллана шүү дээ. Чи аста алтны уурхай ажиллаж байгаа шүү дээ чи юм. Зүрх балбах нь бол ижил. Нар солонгоо чи миний зүрхний юм болоодох. За уучлаарай, уучлаарай. Дараагийн бууз минут нь болсон юм уу? Үу бүр чи над оюун тогтоолтоо сайжруулах юм уумаар юм чи. Бодгол юм. Маа их чинь сайн ууч. Эгчийнх нь нөгөө эмийг иргэдгээ. Харин тийм. Сургуулинд ээж магадгүй заа. Энэ олон загсыг тэжээх гэж ёстой. Зовдог багт. Ганц инкүлийг хооллох гэж зовж байхад инкүлийг хоол гэснээс нөгөө инкүлийг энэ цэцэрлэгийн хоолны мөнгө нэхэгдээд одоо бүр. Чи битгий ингэж худлаа ярьж байгаа чи. Цэцэрлэгт мөнгө авахаа байцсан шүү дээ. Хэн мэдэхгүй хэм мэдэхгүй. Буфетнээс юм зээлээд идчихдэг юм байх ч лээ. Үгүй. Өглөө хоосон гарц яг өсч өглөө. Наран солонгоо. Миний дүү энэ ахтай нэг аяга баяжтай цай өгödгөө. Өглөө өлөн гарцсан юм байна. За өглөн байхдаа яадгийн. Зүгээр ямар юм зардгийг бас нэг амсаад л үзье л гэж бодож байгаа болохоос. Өглөө хоол ундаа идэж гарч байгаа ч. За сүртэй. Төрсөн ахдаа нэг аяга баяжтай цай өгч болохгүй нөө. Өгөөл юм шүү дээ. Үй, ой, ой, ой. Тайван, тайван. Гахуул яах юм. Хоол идэхдээ аятайхан идчихье гэж би чамд зөндөө хэлэх юм аа. Йой. Тийм шүү дээ. Зүгжрэх гэж байна ёо. Ёо ёо. Тайван сууж байгаа бид. Чи одоо ахдаа баяжтай цайных ашиг өгчих юм. Ганцхан аяга баяжтай цай шүү дээ. Ганцхан гэж ингээд чи тэр яаж өөдлөх юм? Сүртэй юм аа. Сүртэй гэж яриад л. За өгөө наран солонгоо өг. Бүгдийг өг маа. Бүгдийг зарлаа өгч зээ. Чамайг ингээд байвал би өдөржингөө би энэ дээш шатны дээшээ доошоо таваргаж явах ямар шаардлага байна? Би ахиж тийхгүй за. Юу гэнэ? Баяжтай цай дээр. Юу гэсэн бэ? Часта яасан? Баттөмрөө. Дампуурлаа юу компани чинь? Наадахын. Чи 250 грамм ашигтай компани часта. Ой, дугуй бай. Наадахын. Эгчээ. Ахаа дүүн явлаа. За за. 250 грамм ашигтай компани байдаг гэнэ часта. Наадах зүгээр ид. Чи ер нь яасан сонин зам. Наадах дугуй идэ чи. Шүү дээ чи. Анхнаасаа л хэрэггүй эзэн. Хүний муу хэлэн хөлсөө хожуулаад идээд байх юм чи. Нэг баяжтай цай идсэндээ ч хөлс гарсангүй. Инкүлэг хайснаас цаашаа гүгэл хөлс гарцлаа. Эгчээ энэ хараа. Энэ хараа. Хардаа ичгээстэй. Юу тэр вэ? Шатнуур мөдөж готроод суугаад хамаг барааны шидтэй баяжтай цагаа. Хамгийн гол гар хөлчиж зүсэгдэг бол одоо яах вэ хэдэн Би яах вэ? Ашиг ашиг. Энэ нээрээ. Юу шир барианы ишл авдрээ. Тэс чи хамаад ийч халуун дээр нь. Юу вэ? Юу? Харамсч юм хар нохойны амд орж байгаа байхгүй юу? Юу гэж байж болд юм бэ мэдэх болохгүй. Гар үгээр зүсээг бол над хэдэн барианы шил чи яах вэ? Тийм шүү дээ. Одоо хаяа хаяа хаяа. Энэ хоёрыг аваад гар заа юу. Газар дунаа дуудаагүйгээр хийж болдгоо. Оо. Одоо юм бэ? Оо. За яах юм? Ой! Чи хаачж байгаа вэ? Хаач эгчтэй уулзъя. Би бас эгчтэй уулзах чинь. Цаас битгий хүнтэй давхцаад яв. Давхцаад хамаахгүй чи өрсөж штэ. Өрсөөд хамаахгүй би эгчтэй зүгээр шаардлагатай ярьж байгаа юм шиг. Би шаардлагатай. Би чиний ах чинь байгаа үстэй. Тэгээд. Тэгээ би өнөөдөр уулзах чи дүүгээрээ маргааш ирж байгаа заа юу. За энэ ах дүүгийн ямар хамаа байсан холдоод. За тэгвэл хэн эгчээс мөнгө салгаж чадах арга уу? Чи юу? Сайн байна. Яаж вэ? Эгчтэй уулзалтай юм гээл. Ахиад зулгаах нь. Одоо сар шинэ болж байна. Нэг бууз хийлцээд өгье гэж бодохгүй байна уу? А? Нэг удаа би энэ асуухгүй. Би сая цагаан сарынханд бүх юмыг авч өгчөөд гарч ийн. Оо тийм үү. За зулгаацгаа. Харнаа! Яа! Ой. Ой. Үй. Үй яас камер гэж. Малгай авч идээд зүгээр үү? За сайн уу эгч. Нэг юм одоо үзсэн. Сайн сайн ямар төмөл өсч. Би өөр чамтай уулзъя гэж бодож байсан шүү өөр өөр. Оо арай. За сайн уу? Хүүрээ сайн уу? Хүүхдүүд нь сайн уу? За. Эгч. Би тантай ажил ярих гэдэг чи. Хөөе. Би тантай ажил ярих гэдэг. Ой, бай чи. Би ах нь эхлээ чи заа юу. Дүүгээрээ чи дараа нь. Эгчээ ирлээ. Юу яахгүй юу? За за Яаж юм юу болсон юм? Яа байгаа юм? Харин нөгөө төмөр байгаа шүү дээ. Энэ тэндээс үрцэл тавьдгаараа тавиад. Гэтэ нөгөө хүмүүс надаас ирнэ тэгэл би бүр яг ялтаа явж байгаа. Тэгэл та намайг мэдэж штэ би нөгөө хэдэн нэлэх надад хүүхдээ нөгөө хүүхдүүдэд тэжээдэг тэг талхны мөнгө дээр тэгэл та намайг мэдэж байгаа штэ. Та дүүдээ мөнгө өгөөд ус олчихлоо зөвхөн. За чи битгий уйлахаар айлгаад байж зүгээр гонгис явж байгаа гомдоох юм. Тийш ороо цаа. Чиний гонгис чи ямар хамаатай юм? Цай чи ууцгаач заа юу. Орч орч цай ууч. Би өөр Чи ороо цай ууж За одоо хуунаа. Эгчээ ингэлээ. Юу гати. Эгчээ юу яачлаа? Манай авгай ажилд орох гээд манай хүн ажилд орох гээд маргааш нөгөө хүн амьтныг ресторан ресторанд оруулмаар байдаг мөнгөний хэрэг болчиход байна эгч. Худлаа яриад гараа. Хэзээ та авгаа авсан юм? Би уржиг дээр авгай авсан шүү дээ. Битгий худлаа яриад заа юу. Өчигдөрхөн зүгээр гудамжинд хар усаа гудардгаараа гударчаа зүгээр би насаараа ингэж гом би гозон толгой явж байгаад үхэрнгээ ярьж байгаа манай хөршээлийн цэцгээс сонссон байлээ за. Битгий ингэж худлаа ярьж заа юу. Чамтай яриагүй би эгчтэй яриа байж. Тэгээ яа тийм. Юу яаж ороод цай ууж ууж чадахгүй. Чадахгүй. Эгчээ ингэсэ. Нөгөө манай хүн Чи яалаа гинэ? Битгий ингэж худлаа ярьж байгаа шүү дээ. Баригдахгүй юм шиг яг гэж ингэж худлаа ярьж идэх чи. Үгүй эгчээ хэдэн цаасны хэрэг боллоо л байна шүү дээ. Шигчээ. Манай нөгөө хөршээлийн цэцгээ штэ. Тэр чинь өстой аймар хүүхэн байлаа штэ. Манай төмөрөд мөнгө зээлсэн заяа. Тэгсэн чинь нөгөө нэх мөнгө зээлсэн юм чи тэгэл манай хашийн нүдэнд бүр өгч чадахгүй гэсэн чинь гуцаач иж ирэх хэвтсэн заяа. Тэг би чи бас их чи хүн юм багаас тийм чи би орж гармаар энэ амьтан хүнээс санаа зовоод штэ. Ой, тэр цэцгээгээ өөрөө гуцтай чи сонсохгүй. Би ихтэй ярьж холдооч. Чи эгчээ чи юу гэх юм? Аа чи төмрөө мөрөөдөө илээ чи өөрсдөө ах дүү нараас мөнгө авна чи эгчээ. Юу? Ой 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 би гараа тий. Игч гараа. Оо. Та алдсан. За эгч өөрөө гараа. Та хоёр чад зэрэг хэрвч тохож чихэл ямар аймар юм. Үгүй эгчээ би өөр балраад явж байна. Юу худлаа яриад байгаа юм бэ? Сайн уу эгч? Ээ ба юу худлаа ярих гэж нэг муу нэг зүүцгээр тэгээд бүх юм худлаа болж юм шүү дээ. Эгчээ би өчигдөр найзынхаа машиныг мөргөлдүүлчихлээ. Яах вэ одоо? Та хэзээ машин барьж байсан битгий худлаа яриад байгаа чи. Өө чи сурцсан яах гээд байгаа юм? Битгий ингэж за. Нар солонгоо. Би нэг түрүүнийхээ барьж ирсэн юм хаана тавьчих вэ? Мэдэхгүй анзаарсан шүү. Эгчээ одоо тэгээ яах вэ? Юу яах вэ гэдэг. Үгүй өчигдөр манай найз согтуу машинаа барьж чадахгүй гэн би бариа явахгүй юу? Тэгсэн чинь тойрсон бүсэн дээр чи урд талын машин гэнэт тоормслоод араас зүгээр таас гэж явчихсан байхгүй. Тэгээд яг манай найзын машины ард талын гүн бүр мөө бүр дээр дохио мохио багаж шинжихэгдсэн. Одоо 240 гаруй мянган цаасан төлөв. Согтуу явсан юм чи? Үгүй ээ би эрүүл бариад манай найз согтуу. Яахаараа машин барьж чаддаггүй хүний машин барьдаг юм бэ? Наа чи худлаа яриад байгаа байхгүй. Урдаа байсан машины араас нь орсон гэж дээ. Тий. Үгүй тэгээ яхаа өөр чинь барьж явж байсан машины ард талын гүн бүр багаж гимжид худлаа яриад байгаа байхгүй чи юм чи. Хүн үнэмшмээр юм яриараа түвшинд байгаа заа юу. Тийм шүү дээ. Чи тэгээ. Яа юу? Тэгээд урд талынхаа машины хүчтэй мөргөхөөр араагийнх нь машин бүх юм доргиолтондоо ингээд жинхчихдэг байхгүй юу? Чи худлаа яриад би мэдчин заяа. Чи дандаа хөө чи. Ой хөөе яаж чи та хоёр? Аятайхан багаараа та нар. Чи над нүд амаа яасан юм? Өчигдөр юм өргөцсөн. Үгүй чи одоо над архиа болиоч. Одоо нөгөө дээр архинаас гарсан уу гэж. Чамд одоо хэдэн болж юм? Цагаан сар болж байна, нүүр амаа хөхрүүлжэл ичгэчгүй яваад ах юм. Тийм шүү дээ. Багахан маяглаад байгаараа төлөг бай. Эгч татан дээр мөнгө хөгжүүлдэ би танаас гуйж штэ. Бүр арга ятаа. Тэгээ надад бас ийм тарианы мөнгө гэл мөнгөний шаардлага их байна штэ. Эгч энэ тариа чи өнөө маргааштай хэрэггүй бол дүүдээ нэг 50 мянган төгрөг өгөөд тус олчихолтой эгч би танаас гуйж штэ. Эсвэл та зээлчихдэг үү? За би чамд 30 мянган төгрөг л илүүчлээ. За Тэгээ. Хөөе! Хөөе! Хөөе би таг мартаж зогссон шүү дээ би. Сая түрүү эрэхтэй нөгөө нэг такси юу такси аваад ирсэн байхгүй. Тэгсэн өнөөдөр чи одоо хүлээлгээ дараа 5 4 5 мянга болсон баг. Энээс олж байгаа байхгүй эгч. Мөнгө өгч. Яг бүхэл хориглол биш. Ээ би наадах өгч би авч аваад ирлээ. Авчаад аваад ирлээ. Худлаа яриад байгаа байхгүй та эгч. Ийм такси 20 мянган төгрөг задалдаггүй байхгүй юу та. Хөө чи тайван бэ хөө. Өө эгч энэ чи бүр түрүү явангуй явж ирсэн шүү дээ. Чи тайван бэ, би чамд яаж хийж байгаад мөнгө илүүчлэн заяо. За. Толгой өвдчихлээ та хоёр чи түрүүнээс хойш орилсоор юм ба. Захирлаа. Захирал багтай яа. Захирлаа нэг. Яста шуурууллаа. Яста шөөгөлж байгаа үстэй. Чи яваагүй юу? Яваагүй. Нөгөө бичиг баримт Байна, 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 байна. Бочооны нөгөө карманы цонхоор ороод бүсэн цохиод явсан байж. За, за, за. Сайн уу? Миний нэг цааш нь ороо. Чи хэзээ ирсэн? Эгч. Би ажилд орчлоо. Хаана тэр вэ? Бата Нарасал хоёрын баншны кафед. Удахгүй баншны кафе нээлж шээ. За мөрөөдлөөр болог болог. Цалинжуулах юм хаа намайг. За. Ээ, эгч! За энэ штэ манай эгч. Оо ах ирсэн байгаа мó? Оо ашиг ашиг. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Телевизээс явж байна. Нэвтрүүлэг хийх гэж байгаа. Болно сте манай. Чи сайн тайлбарлахгүй бол гайхах шиг. Эгч ээ сая харин дүүн гудамж явж ирсэн телевизийн улсуудаа таарлаа да. Тэгэл хамгийн хайртай дотны хүндээ сюрприз байдгийг гэхээр шууд тан дээр дагуулад өрөөд ирлээ. Баярлалаа гээд нэвтрүүлгийн хамт олон явж байна л да. Яана ямар ч бэлтгэлгүй байгаа шүү дээ. Зүгээрээ зүгээр байгаа чинь гоё байхгүй юу? Ингээд ердөөс чөлөөтэй заяа бэлдэж мэлдэх юм бол хүмүүс бие барьждаг байхгүй юу? Бие барихгүй та нар энэ байдал чинь гоё байхгүй заяа. Та нар наана сууж. За бэлэн. За мотор гингүүд чи шууд цэцгээ эгчтэй авчиж өгнө шүү дээ. Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчид ээ. Ингээд манай телевизээс зохион байгуулдаг энэ удаагийн баярлалаа нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаагийн дугаарт Тэмүүжин гэдэг энэ залуугийн хүсэлтийн дагуу түүний эгч болох юм билээ Шагдрын одон чимэг. Шагдрын одон чимэг гэдэг бүсгүйд айлчлан ирээд байна. Одоо бүгдээрээ эдний гэр бүлтэй танилцацгаая. Үгүй би яах юм бэ? Юу би зүгээр зогсож та нар зүгээр зүгээр хичээж сюрприз юм байна. Сандарсны хэрэггүй заяа. Байгаа байдал чинь зүгээр байгаараа байхдаа гоё байд юм. Чи утсаар ярьчихгүй. За бэлэн үү? Гожиг. За 3 2 1 экшн. За тэгэхээр өөрийн чинь сонслоо Тэмүүжингээс тийм ээ. Тэгэхээр энэ олон жил одоо энэ дүү нарыгаа өсгөж тийм ээ аавын оронд аав, ээжийн оронд ээж болж байсан та бол их ач гавьяатай хүн байна. Тэгэхээр энэ дүү нарыгаа тэжээж өсгөхөд хэр хүнд хэцүү байсан бэ? Энэ тухайгаа манай үзэгчдэд хэлээч. Нэг хүнд хэцүү юм байхгүй. Юу хэцүү байх хэцүү биш. Би юу ярихаа мэдэхгүй байна. Тулгамдаа Тэгэн аргагүй анх удаага телевизээр орж байгаа. Баярлалаа дүүдээ. Би ер нь урданд нь. Хүнээс цэцэг авч байгаа. Бид нар өгж байгаагүй. Мөө хөөрхий дөө. Тэгээд манай ээжийг өнгөрөхөд миний Тэмүүжин чинь 5 настай байсан. Хөөрхий дөө үзэгчтэй те 5 настай байсан биз те. Хөөрхий дөө. За. Тэгээд тэрнээс хойш энэ амьдрал чи одоо яг те жаргал зовлон хоёр ээлжилж л байдаг хорвоо юм байна тий. Дүү нар маань их том болцгоочихсон юм байна. Тий, тэгээд сая дүүгээ хараад бодож суулаа. Манай аав чинь Шагдар гэж хүн байдаг шүү дээ. За, за. Намайг нэг 15 орчим настай байх тийм үү? Манай ээжээс салсан юм байна. Тий. Өө хөөрхий дөө үзэгчтэй бас би энэ хүнийг бас бас л бурхан болцсон байх гэж бодсон. 15 6 тайд нь одоо салаад явчихсан юм байна тий. Манай аав байгаа. Тий, Шагдар байгаа юм байна. Хүн байгаа тий. Зөв. Тэгээд яг тэ тэгтээ салаад та нарыг бас хаяад явцсан ч гэсэн та нарын төрсөн эцэг шүү дээ тийм ээ. Тэр аавынхаа тухай бас юу яримаар ах байж байгаарай. Байж байгаарай. За стоп түр стоп. Та уйлах гэдэг юм за юу. Та одоохондоо уйлах хэрэггүй за юу. Угаасаа уйлах мөч ирнэ за. Ахаа. Үгүй манай ах уйлах гайгүй. Угаасаа өөрийнх нь байж байгаа царай нь юм байхгүй. Үу яа. За ястай уучлаарай. За гар ирчээ. Зүгээр өстэй. Зүгээр өстэй. За Мацаар дахиад явлаа. За тэгээд эцгийнхээ талаар ярихгүй юу тийм ээ. Би аавыгаа нэг муу хүн байсан гэж боддоггүй юм аа. Би аавынхаа талаар ярьчих тий. Тэгээд манай аавыг бол Шагдар гэдэг байсан. Тэгээд бид нар хаяад явсан. Тэгээд манай гудамныхан бол биднийг гарын тавга руу явж гэн гэдэг байсан. Тий. Би их бага байсан. Нэг ийм болсон юм аа. Урд нь чамайг харахаар сэтгэлд минь нар хийж баяр хөөр болдог байсан бол одоо чамайг харахаар хүрдэг болж. Шагдар. Чи намайг боддоггүй мó гэхэд энэ хэдэн хүүхдээ бодож болсонгүй юу? Би шийдсэн. Надад ингэж амьдрах хүсэл алга. Гүйцээ. Гэхдээ манай аав сүүлд ойлгосон л доо. Манай эгчийн хуриман дээр очиод хурмын ордны гадаа машиныхаа толинд те өөртөө яриа Шагдар чи ёстой новшийн залуу юм даа гэж. Чи байж байгаа. Энэ танай гэр бүлийн амьдралаас сэдэвлээд гарын 5 3 гэдэг кино хийсэн юм биш үү аа? Үгүй. Энэ л баазарч яахгүй юу? Бид нар чи бүгдээр Шагдар хүүхдтэй. Тэгээ нэг манай гудамжны хүүхдүүд чинь таалдахаар хүү Шагдрын хүүхдүүд явж байна. Хөөе Шагдрын хүүхдүүд явж байна. Тэгэхээр энэ тэгдэг. Тий, бид нар Шагдрын хүүхдүүд. Манай аав ингэж явсан гэл энэ үзүүлсээр байгаа. Сүүлдээ бүр үнэн чи юм шиг. Яг л тийм юм болсон юм шиг санагдав. Энэ сая яг буруугаар ойлгох. Яг тэр кинотой давхцаж яг бидний амьдрал яг таарсан байхгүй. Тэгээ ер нь бол бид нар ихээс зургуулаа. Аа тийм гарын 5 3 биш юм байна шүү дээ. Нэг илүү хурав байгаа. За за. Дүүгээ яах гэж тэгж идэв. За яа тийм тоглож байна. Бас хөгжилтэй юм аа. Энэ ер нь баг юм аа зэн. За ер нь бол гоё болж байна. Нэвтрүүлэг гоё болж байна. За энэ миний дүү энэний дараачих. Оо за. За тэгвэл юу яа? Чамаас яриа авъя юм уу? Чи тэ сэтгэгдлээ сонсъё. Аль ах нааш сууч. Иш сууч. Юу яа? Би наагуур тойроод би хажууд нь сууж байгаа. Ээ. Ингэж байгаа заяа. За эгчтэй одоо юу гэж хэлмээр байна те? Одоо телевизээр гарч байгаа чиний хувьд бол алтан боломж биз дээ. Урд гарч байгаагүй үстэй. Би гаргах чинь штэ. За мөжг аваар. За эгчтэй юу хандаж юу гэж хэлмээр байна? Камер руу гарч байгаа зоригтой хэл. За энэ завшааныг ашиглаад эгчтэй хязгааргүй их хайртай гэдэг үгийг хүн болгон хэлдэг юм аа. Өөр үг олоод хэлээ. За юу. За тэгвэл эгч маань бол дүү нар бид нартай хэзээ ч олдошгүй Нандин эрдэнэ гэж хэлэх гэж байна яг тий. Наадахаа битгий хэлээ. Өөр гоё үг олоод хэл за юу. Өөр үг олоод хэл дээ. За эгчээ. Ордоор нь ороод байх энэ нэг юм чи. Энэ хүн ярьж штэ за юу. Чи зүгээр наа дараа чамайг гаргана за. За. Эгчээ та би тандаа юугаа ч хайрлахгүй өгөхөд бэлэн шүү гэж хэлмээр байна. Энэ гайхалтай. За яг энэ үед одоо чи уйлах хэрэгтэй байна. За юу. Эгчээгээ бодож байгаад уйл. Хүмүүс чамайг хараад үзээд нэвтрүүлэг хийж үзээд уйлдаг байхгүй юу? Дагаад уйлна хүмүүс. За уйлах юм биш. Уйл. Уйл уйл миний. Уйл. Болохгүй гэдэг. Наад чи хэцүү юм байна. Аргагүй аргагүй. Чи тулгамддаг юм. Эгчийн бодолтой чи өөрөө. Уйлж байгаа. Тэ? Эгч маань хөөх юм. Дотроо өрөвдөлтөй үзсэн өрөвдөлтөй киноныхаа тухай бодож байгаа юм. За тэгээд уйл заа. Тэгээ уйл. Уг нь чиний уйлж байгааг чинь хүмүүс хараад дагаад уйлдаг байхгүй юу та. Тийм ойлгосон ойлгосон. Юм бод миний хөө дотроо аймаар юм бод эсвэл өрөвдөлтөй юм бод. Нэг хоолой үзээ чи. Болохгүй ястаа заяа чи хоолой хоолой очоод хоолой. Наад чинь юу гэдэг чи. Наад чи уйлахгүй. Яг. Наад чи манай цусны төрөл биш. Юу вэ? Энэ манай хүргэн байхгүй юу? Оо чи дээр хүргэн байгаа юм уу? Тэгвэл яа юу гэж уйлж идэв? Яв яв чи хоолой гэдэг чи. Тэгтээ хөөе. Хүн сэтгэл байвал уйлдал байхгүй Баттөмөрөө. Битгий дээ битгий хөөрхий сайн хүү байгаа юм. Ах уйлчихаа хөөе. Банш бата гэдэг шин. Хөөе. Та уйлчихаа. Та зүгээр зүгээр байгаагаараа л байчих. Байгаагаараа байж байгаа наад царайн дээр нулимс гаргахад яг болно. За би ард нь шүлэг уншия. За ах ахыг бичээрэй. Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг ойлгож, үдлээд буцах хорвоог үрдэн юм шиг сэтгэж. За Үгүй ямар зовлонтой юм бэ? Ямар аймар юм. Болио. Атлаа шүү дээ. Заавал уйлах ёстой юм уу? Уг нь уйлах зүгээр л болио болчих болчих болчих. Нулимсаа дуудсан чи хэрдэггүй шүү дээ. Яг тулчхаар За болио болио. Ер нь бол гоё болж байна. 15-аас 20 минутын нэвтрүүлэг бараг болчин заа юу. Өө за. Одоо ердөөсөө юу яач хэдүүлээ финалаа хийгээд баяртай үзэгчдээ гээд тэ. Тэгээд алга ташин заа юу. За. Тэр Одоо юу? гоё ингээ тий панорамдаа даваарай. За би ийшээ гарч. Би энд гарч. За. За. За одоо энэ лөө харж байгаад төгсгөлөө хийчих заа юу. Бүгдээрээ ийшээ камер руу харж байгаад баяртай гэж хэлнэ шүү заа юу. Намайг мотор гэж хэлээгүй ч тэ. За явлаа. Баяртай! Баяртай! За болсон. За ёстой гоё боллоо. Гоё боллоо. Та нар нэр гоё гэр бүл шүү аа. За энэ чихэрнээс чи авлаа шүү. Аа. За юу яач? Манай мөөч энийг бүгдээ авчид өгч. За. За тэгээ тооцоогоо хийгээд тэгээд дуусгая да. Гэс. Одоо чи ардаа ажилтай ажил төрөл гэж энэ чи эвлүүлэх байрах зүйл бөө яаж. Төлбөртэй нэвтрүүлэг юм. Биш төлбөргүй юм гэж хаана харсан юм. Зах зээл бүх юм төлбөртэй болсон миний доо. Чи нааш. Яасан бэ? Нааш. Үгүй яа төлбөртэй бол төлбөр нүгэлгүй яа тийм бэ? Эгчийн зүгийг яах вэ? Яах вэ? Яах вэ? Зөндөө л гоё. Юу ч хурж орсон одоо. Үгүй Тэмүүжээ чи бидний юу Энэ одоо бүгд тэр өгөхгүй гэдэг шүү дээ. шүү дээ. Өгнө өгнө. Өгнө үгүй яа тийм Тэмүүжээ. 80 мянган төгрөг байдаг байхгүй юу чи? Өгч өгч. Өө их чи. А цэцгийн чи бас 35 мянгаар авсан яг 30 мянган төгрөг бодоод өгчихгүй. 110 мянга өгчих. Зүгээрээ за. Юу гэсэн үг юм бэ? Надад цэцэг та нар өөрсдөө нэвтрүүлэг орох. Энэ нэвтрүүлгийг чи хийж бид нар мөнгө олдсон шүү дээ. Ер нь бол төлбөртэй нэвтрүүлэг тэгвэл хийхгүй бас тэгвэл би орохгүй л байх юм чинь. За. За яах вэ? Хөөч, Битгий ирүүл хэлдэг чи. Тийм шүү дээ. Гоё нэвтрүүлэг хийж байгаа чи тийм биз дээ. Өгч гин өгч гин өгч. За. Юу яа? Чи ямар сонин юм мөнгө төгрөгийг асуух гэж яадаг. За яах вэ таны хөөе. За баярлалаа шүү. За зүгээр. Хөөе. Хэзээ гарах юм. Гүрт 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 гүрт. Хэзээ гарах юм бэ? Гарна гарна. Танах кабельтэй юу? Кабельтэй. Кабельтэй бол ах юу яач заяа. Цагаан сарын үеэр л гарах байх за. Цагаан сараар та кабелаа солиод үзээд заяа. Бид тэр одоо монтажлах студи болчих юм бол тэгээд аль нэг телевизээр гаргах чинь за. За юу. За. Яг гарах юм уу? Гарна гарна. Та бүр гоё гарна заяа. Ямар та гоё ах байсан шүү. Ямар сувгаар гарах юм бэ? Аль нэг сувгаар нь гарна. Сувгаа солиод үзээд за. Хөөе. Анхнаасаа төлбөр мөнгөтэй нэвтрүүлэг гэж хэлж баар юм байна шүү. За баярлалаа. Баярлалаа. За баяртай. Сайн байна уу? Өө! Ах ирлээ. Юу болсон? Сая бид нар зураг дээр гараа. Эгчийн тухай нэвтрүүлэг хийсэн. Чи юун зурагт мурагт болоо явчих. Эгч нар. Эгч том өрөөнд. Сайн аа. Сайн байна. Сэлэнгэ. Өө бөө юм болоо сууж штэ. Чи ёог юм уу? Хаашаа. Юу хаашаа гэж эмнэлэг. Хүүе. Санаахан тодорхой. Тийш тий. За одоо явлаа өгнө. Одоо явлаа. Одоо явлаа. Шүү яваад. Чи энэ хэдэд юм яриад хэрэггүй шүү. Юу гэж би гэр орныхын мэднэрт ярих үү мэдээч чи. Ярьж болохгүй. За биш биш биш. Хаашаа юм бэ чи? Аха. Цай уух уу жуус уух уу? Жуус ууя. Йоо, ёстой гоё юм нэвтрүүлэгтэй боллоо. За, ажил төрөө сайн уу? Сайн. Яах юм хөт юм уу? Хөөе бүгдээр ороод ирээ. Хой манайхаа ах дуудаад байна нааш. Ямар муухай юм. Юу тэгэхэд юм бэ? За аха. Ёстой зөв ч юм уу буруу ч юм уу мэдэхгүй бид хэдний нэвтрүүлэгт орсон шүү дээ. Залгиу. Энэ их цэцэг шүү. Энэ усанд хий. За яг жоохон. Чи хий. За би. Яасан бэ? Маларсан юм болоод байна. Юу? Чи чинь хоёр зүрх хоёр ажиллагаагүй болчиход. Юу? Аа? Миний эгч хоёр зүрхтэй юм уу? Би одоо ямар азгүй. Юу яриад байгаа юм? Юу хоёр зүрх яриад байгаа юм бэ та? Тэ? Биш би бүр өмрөөд шүү дээ. Хоёр бөөр нь хоёулаа ажиллагаагүй болчиход байна. Хоёр бөөр нь үү? Бөөр. Яана. Миний эгч. Одоо яана. Одоо яах юм бэ? Ёстой нэр. Үгүй. Чи одоо тэгээд эмнэлгийн энэ яваад тэгвэл мөнгө төгрөгөө цуглуулаад тэр эмчилгээ юу гэдэг хийх. Мөнгө төгрөгөөр яадаг юм байр байраа зар. Мөнгө төгрөг явах юм, мөнгө төгрөг сонь биш байна. Хамгийн гол нь бөөрний донор хэрэгтэй байна, ойлгож байна уу? Нэг бөөрөө өгчих хүн хэрэгтэй байна шүү дээ. Тэрийг одоо хай зар мар өгөөд хай л та. Тийм л та. Хүш. Хүш. Хүн амьтан хайрцаг алдчихаа. Та өгчөөч. Миний эгчийн хамаг залуу насыг хамт үргэлжсэн ганц бөөр өгч болохгүй юу? Чи одоо юу яриад байгаа юм бэ? Би өгч болно, хангалттай өгч болно. Тэгэхдээ хамгийн гол надаас авч болохгүй гэж юм. Цусан төрлийн ах дүү нараас нь авах ёстой гэж юм. Ойлгож байна уу? Тэгэхээр та хэдээс аль нэг нь эгчийнхээ бөөрний донор болно доо. Өөр арга байхгүй. А? За тэгэхээр Аглуу. Чи эгчийнхээ дараа чи эднээс хамгийн том ах нь. Тийм. Тэгээ яах вэ? Одоо үгүй. Би эгч болж байна. Би эгчтэй бүр харамлахгүй. Би өгнө. Тэгэхдээ нэг юм. Та нар мэднэ шүү дээ. Би Инкулигээс асуух хэрэгтэй. Инкулигээс асуухгүй уурлаад идэх байхгүй. Дээр одоо нэг шүд унахаар нь би өөхөнд боож нохой шидээд өгсөн. Бүүн юм хэлэхгүй хүнд өглөө гээд ингэдэг байхгүй. Тэгэхээр нэгдүгээр Инкулигээс асууя. Хоёрдугаар Туяатай чи ярья. Тэгээ би одоо Туяатай ярьчхаад оръё. За. За одоо бодцоо. Яг уу. Төрсөнгүүд нь өг өгцөө. Би өгье. Надаас өрхөн өгөх юм. Би л өгье. <laughs> Ёстой. Энэ эр нөхөр чинь гээд хажууд чинь хүн зогсож явахад ёор хүн гэж авч хэлэлцэхгүй маа чи. <laughs> Харанцалгаа. Нэг бөөртэй хүн хэдэн байншинхүү? Мэдэх үү? Мэдэхгүй чи. А? Нэг бөөртэй хүний ажлын бүтээмж ямар байх вэ чи мэдэхгүй шүү дээ чи. Мэдэхгүй шүү дээ. Энэ Наранцолго их буруу юм ихээр нь чи бол дугуй л байж мэд үү. Тийм үстэй сэлэнгэ. Тэмүүжээ миний чи дуграад өгөл дээ чи ах нь зөв ярьж гэнэ үү буруу ярьж гэнэ үү оноохаа. Байдал бол ийм л байна. Үгүй нэр оноохаа энэ Батаах Наранцолго хоёр чинь ингээл амьдрал дөнгөж хөлөө олж эхэлж байхад бас ингэж яриа болохгүй юм байна. Зөв миний дүү зөв ярьж. Ерөөсөө Тэмүүжин чи эгчид бөөрөө өгөлдөө. Байж. Чи спортын хүн биз дээ. Байж болно. Шатрын спорт энд ямар байгаа юм? Үгүй хамаатай л байх юм бэ. Спорт л спорт шүү дээ. Спортоор хичээлдэг хүний чи биеийг эрүүлээд байхгүй да. Чи эгчид бөөрөө өгөө. Ахаа. Би бол хичээсэн юм харуулахгүй тий. Өгч болж юм л та харин зүгээр. Яг би хэзээ нэг өдөр бас яг энэ тухай хэлнэ гэж мэдчихсэн юм аа. Би угаасаа хэлээч гэж бодож байсан яхаа. Ээж бид хоёрын нууцлалтаа би чинь энэ хэдээс өөр эцэгтэй шүү дээ. Хм? Юу? Тий харин. Юу яриад байна чи чинь? Оо, тийм байхаа энэ одоо ганцаа буржгар байдгийн. Зүгээр гайхаад байдаг байхгүй юу? Хоош. Чи одоо юу муухай чанга юм бэ? Үгүй одоо тэгээд ахаа болдог бол хамаа алгаа би одоо өгье. Одоо тий. Цус мусан тааруул бараг таарахгүй бах. За. Бүх юм ойлгомжтой. Ямар ч гэсэн чи болохгүй л юм байна. Одоо тэг яах вэ? Хүүхдүүд ээ? Яаж байгаа та нар? Яаж ингэж болсон бэ? Яаж байгаа та нар? Яхаараа энэ галзуу та нар авдгийг. Аваагүй байна. Аваагүй байна. Юу нэр аваагүй юу би сая сонслоо. Хэцүү юм болсон байна те нэр үнэхээр хэцүү. А тэгэхдээ энэ хүн чинь хөөрхий би муутай амьтан байхгүй юу? Тэр харалттай чаас. Унлаа штэ юу юуг уначих гал. Чи нас 20 морь хүн амьтан үзүүлээч чи. Та нар мэдэж миний дүү нар мэдэж байгаа тий. Ах нь олгоогоо авахулж ирсэн тий. Нөгөө тэнийг бид нар чи аваач цаадлах нь бөөртөн цуг аваа хийсэн байхгүй. Одоо над нэг бөөр хамаагүй. Нэг бөөр өгөлгүй. За үлдсэн нэг бөөрийн тухайд бол би одоо юугаа нуух вэ та нараас бол тий. Энэ хүн чинь шөндөө 5-аас 6 удаа 0 ордог хүн. Тэгээ энэ бөөрийг эгчид өглөө ч гэсэн эгч цаашдаа яг яаж явах би хэлж мэдэхгүй байна. Тэр та нар намайг ойлгоорой. Уныхаа ойлгоорой. Ханаа заяа дугайж би ярьж заяа чи жоо чимээгүй чи заяа. Хөө. Эгчээ. Өө, бүгдээрээ төрсөн юм уу? Эгч яатсан юм бэ? Эгчийн мөнгөний хариуцлага өгөхгүй тэр. Ууцсан биш дээ. Үе. Манай чинь нээрээ нэг донор байгаа юм биш үү хөөе. Юу яриад байгаа юм? Юу яриад байгаа юм гэж. Ягаав ноднин Должимаа эгчийг хөдөө нохоо татуулахад хэн гуйныхаа махнаас өгсөн. Төлөө! Танай охиныг сайн түлэгдэхэд хэн арьснасаа өгсөн. Тэгээ яагаа вэ? Үе! Манай чинь 100% донор байгаа биш үү? Э? Юу алаад байгаа юм бэ? За чинь эгчид нэг бөөр хэрэг болчоод байна. Тэгээ надаас авах юм бол авцгаа л даа. Миний шүү. Ай чи хойш хэлж. Омоо. За ястаа бөөр бөөрний донор олдлоо шүү. Тэр яах вэ? Тэр яах вэ? Чи чи өстө будлаа тавьдаг хүн байх дээ. Бөө будлаа энэ онон. Чи сая бүр цаанд яваа. Хойш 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 хойш. Тэгсэн чи харин энэ он чи нөгөө намайг хоёр бөөргөө болцсон юм байна гэж орилоод ирсэн чи. Чи би чи шаг тэрийн одон чимэг. Тий. Чи цэрэнгийн одон чимэг гэдэг хүний юмыг хараад зүгээр тэрийг нэг бүжигнэ болгоцсон байх юм. Өөр хүн байсан юм уу? Тийм байж тээ. Би эгчдээ бөөр өгөхгүй. Хой. Яг тэр үед нөө тулгамдаад юм ерөөсөө тэр айж байгаа ч мэдэхгүй яаж байгаа ч мэдэхгүй яг ингээд зүгээр гэж сонссон чинь зүгээр учиргүй танд чи ойлмарсан. Тэгэж тэгэж. Би чинь одон чи бүгдийг хараанаа шиг үүссэн байхгүй чи. Ямар олон юм бэ чи. Оо балаа юм аа. Би энэ жилийн цагаан сарын ууцж. Бадай дээр байшин. Би энэгээр боов авч ирнэ. Одоо зүгээр үсттэй. Зүгээрээ. Йоо! Ямар балаа юм бэ чи одоо би нэрээ. За одоо бүгдээрээ сайхан хооллож. Энэ хайж байгаа тэр сайхан гарынхаа баястай гэж. Яа яа яа. Чи бид нар чи яаж мөнгө гаргах ёстой лээ? Тэр над календар. Өө. Хөө, Хуанли. За эгч нар ухаантай шүү нэ. Зурхай чинь нэр хүний хувьд зурдал хийж байгаа шүү дээ. Ари. Гараа. Үе, би чинь байшиндаа чи чинь барайны шилэн дээр суусан юм шүү. 81 оны 90 дахиад үз. За уг нь мөрөө гаргачихлаа. За болж. Гэрийн эзэн хүн чил мөрөө гаргachвал тэр айл чинь тэр жилдээ болдог гэж үздэг үү? Өө хэлээд явах. Байна. А? Яасан гинэ? Чи чангахан яриад та. Эгчүү. Аа би байна. Тэ. Инкүнэ байна байна байна. Инкүнэ бид хоёр мөрөө гаргаад явж гин. Тэ бид хоёр чинь төмөр дээр суусан хоёулаа. Тэ төмөр дээр л байна л да одоогор. Тэ одоо энэ төмөр дээрээ суугаад байх уу? Буучих уу? А тэгээд нэг юм асууя. Буувал одоо хулгаад буух уу, шатаараа буух уу? За. Сар чинь сайхан шинэлээрэй.